За, Амарлан дэвтрээ аваарай. За, хүүхдүүд минь, одоо юу юу хэдүүлээ чи одоо бага ингээд төгсөх гээд байгаа шүү дээ. Миний хүүхдүүд одоо энэ дүн мөнгө харж гин үү? Тэр хөөрхийн нөгөө нэг Эрхэс Зоригоо хоёр яасан? Жоохон тааруу дүн авсан биз. Хэдүүлээ одоо энэ Эрхэс Зоригоо хоёрыг чадах чадхаараа дэмжээ тэс гайгүй нэг дүн гаргаад нэг аятайхан төгсөчмөр юм. Миний хоёр хүү одоо бүр хичээл ном ойлгохгүй бол тий багшийгаа тараад манай гэрт очиж суудаг яа. Хэдүүлээ одоо зүгээр яаж хийж байгаа л энийг шалгалтад авчмаар юм. Та нар яг тоглож наадаж болгүй, яг багш нь тоглуулна шүү дээ. Хамгийн гол нь эхлээд хичээлээ сайн хийх хэрэгтэй. Тэгээд одоо та нар чи амархаараа хүссэнээрээ тоглоно. За юм миний хүүхдүүд. Одоо тэр алдсан алдаануудаа хараад багшдаа дахиад засаад аваад ир. Хүүхдүүдээ чимээгүй байгаарай. Үүе тэгээд маргааш одоо шалгалт малгалт чинь болох гээд байна. Хөөе, тэр хойгуур юу болоод байгаа юм бэ? Би бас ийшээ энэ ойрхон шалгалтын материал энэ тэр авах гээд байна. Юмаа хийсэн хүүхдүүд нь дэвтрээ аваад ирээрээ. Хөө яли хөөе, тэр хойгуур юу болоод байгаа юм бэ? Энд байсан журнал харсан уу хөөе? Миний хүүхдүүдээ. За алив юмаа хийсэн хүүхдүүдээ байвал дэвтрээ аваад ирээ. Өө 0 0 0 0 энэ юу хийцэн бэ? Энэ наман болор одоо ээ? Заагаагүй чихийг таглаж байгаа заасан юм уу? Дугуй та нар яах гээд байгаа юм бэ? Аа? Түрнээс хойш шиллээ яах гээд авраад байгаа юм бэ? Аа? Йой, танай анги нэрээ бүтэхгүй. Эцэг эхчүүдийг чинь дуудаад хувийн хэргийг чи аваа хөөж явуулмаар юм. За аа? Чи өчигдрөх чинь Багдад энэ бай. Нааша гараад ир. Йой. Энэ гэхдээ одоо юу вэ? Бүгдийнд нь яг адилхан заасан баг танай ангийнх одоо яаж хийхээр ингэж хийх үү? Аа? Ой. Бол зүгөө бос. Чү яах гээд давраад байгаа юм бэ? За хүүхдүүд, энийг яг одоо завсарлагаас өмнө бие дааж шүү за. Тэгээ ирээд үзүүлээрэй. За таны аялал ямар байсан? Хүүшээ. Тэр ч ёстой айгүй сонин юм билээ шүү дээ. Анх удаа Солонгос тэр Солонгос чи виз мэдээлэл чи айгүй сонин юм байт юм шүү. Тэгээ заяо би чи ингээ нөхөртэйгөө хүүхдтэйгээ ингээ хадмуудтайгаа хамт явж байгаа байхгүй юу. За тэгэл тэнцээж өстө хоол унд чи энд идэх шиг яг таардаг юм биш юм билээ шүү дээ хүүхдүүдэд. Өө за өө хүүхдүүд дасгалаа хийгээрэй, дасгалаа хийгээрэй. Тэгээ хартаа хамгийн гол нь тэр ингээд нэг хоолны газар орлоо. Тэр нэг зураг нь сайхан. Энэ нэг хэл авалцахгүй юм чи ингээл харж харж байгаа нэг хоол чи амтай айгүй гач. Хүүшээ яана. Юу авчваа гэж би нөхрөөсөө асуулаа. За хүүхдүүдээ дасгалаа хийж байгаа үстэй тий. Тийм. Үгүй айгүй сонин. Тэгээд л тэгсэн чинь шивэр шүл гинөө. Айгүй сонин тийм шорвог амттай шүл хүрээд ирсэн. Тэгээ би чи идэж чадахгүй тэрүүгээр чи бараг гүйлгээр. Тийм тэгэл эмийн сан ор. Эмийн сан ор чи бас асуудал юм. Солонгосууд чи ийм капсул шиг ийм юм дотор л олон төрлийн юм хийгээд өгчт юм шүү дээ. Тийм. Өө за алив нөгөө завсарласан. За хүүхдүүдээ энэ дасгалаа бичиж аваад гэртээ хийж ирнэ штэ. За юу. За тэгээ дараагийн хичээл дээр яг шалгуулаарай. Та нар ингээ хүнээр амьдрал яриулчихдаг байхгүй айгүй балай. За дараагийн хичээлээр уулзъя.